Монцам агентлаг мэдээлж байна. Түүхийн нүрсийг ахуйн хэрэглээний зориултаар нийслэл хот руу оруулахыг хориглосон засгийн газрын шийдвэр өнөөдрөөс хэрэгжиж эхэллээ. Түүхийн нүрсний хэрэглээг хориглож сайжруулсан шахмал түлшээр орлуулснаар хорт дутааны ялгарал их хэмжээгээр багасч агарын бохирдол 50% буурна гэж засгийн газар үзэн 2018 оны 2-р сарын 28-ны өдөр тогтоол гаргасан юм. Цаашид айл өрх аж ахуйны гэж байгууллагууд түүхийн нүрс хэрэглэхгүй бөгөөд дээрх шийдвэр цахилгаан дулааны эрчим хүч үйлдвэрлэх тусгай зөвшөөрөлтэй байгууллагуудад хамаарахгүй. Сайжруулсан түлшний нөөц өнөөдрийн байдлаар 60,000 тонн байна. Энэ бол өнгөрсөн 5 сараас эхлээд одоо хийгдсэн ажил байгаа. За энэ нөөц бол одоо ирэх 10 сар гэхэд бол 300,000 буюу одоо нийт хэрэглээний 50% гэхэд төлөвлөсөн байгаа. За нийтдээ бол энэ өвөлтөө нийт өвлийн хэрэгцээ 600,000 тонн. За 12 сарын 30-ны хүртэл 19 оны хэрэглээ бол 350,000 тооцоодоо бид нар ажиллаж байгаа. Гэхдээ бид нөөцөнд бол 100,000 тонн одоо түүхий эдийг 100,000 тонн одоо түлшийг одоо бэлэн байлгана одоо бас хэрэглээг одоо тогтвол байхын тулд за мөн одоо бид нийтдээ нүүрсийг бол Улаанбаатар хэмжээнд 500 орчим зэрэг одоо нүүрсийг борлуулдаг байсан. За түлшийг бол бид 1000 орчим зэрэг борлуулсан гэсэн төлөвлөгөөтэй ажиллаж байна. 25,600-900 кг болон 1 тонноор савлсан сайжруулсан шахмал түлшийг 1 тонныг нь 150,000 төгрөгөөр тооцсон 1000 орчим цэгээр борлуулж эхэллээ. Түүхийн нүрс борлуулдаг байсан цэгүүдээс хороо дүүрэг авах тул хүртээмжинд сөрөг зүйл гарахгүй гэж хотын цахирхаа үзэж байна. Сайжруулсан шахмал түлш хэрэглэх нь айл өрхөдөд эдийн засгийн хувьд хэмнэлттэй. Халаалтын үлрэл 4-5 тонн түүхийн нүрс төлдөг байсан нэг өрх 2 дахин бага сайжруулсан шахмал түлш хэрэглэнэ гэсэн тооцоо гарчээ. Сайжруулсан шахмал түлш нь түүхийн нүрснээс илчлэгийн хувьд 2 дахин илүү, шатах хугацаа 2 дахин урт болох нь туршилтаар батлагдсан байна.